баярлаа. Тэгэхээр би нэг хоёр зүйл асуух гэсэн. Нэгдүгээрт бол одоо яг бодит амьдрал дээр бол бас нэлээд зөрчлүүд байгаа. Орон нутгийн засаг хэрэгний нэгж тэгээ цаашлах юм бол энэ бүсчилсэн хөгжилтэй холбоотой. Одоо мал аж ахуйн салбар, газар трейлингийн салбар гэдгийг хоёрыг л аваад үзэхэд бол одоо зөрчилтэй зүйлүүд гардаг. Тэгэхээр одоо нөгөө кластер гэж яриад байгаа дагнан хөгжүүлэх чиглийн тим одоо тодорхой бодлого зохицуулт байх уугүй юу? Газар трейлингийн бүс нутгийг бол хуваарлаад өгсөн. Гэхдээ энэ нь бол үр тодорхой болох хэрэгтэй. Цаашлах юм бол одоо яг энэ бүс нутгад нь бол уул уурхай үйлдвэрлэл хөгжнөө гэдэг нь тодорхой одоо чигтэй зүгтэй болох ийм зохицуултууд энд орсон зүйл байна гэж. За хоёрдугаарх нь бол та бидний энэ манай ажлын хэсгийнхэн бол сайн мэдж байгаа. Тавсрангуй, Улаанбаатаргуй, Лсэн жугаа дээр бол одоо сайн мэдж байгаа. Бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үеэр бол одоо яриад тэгээд энэ дагаж гарах одоо засаг хэрэгааны нэгдүгээр удирдлагын хуулинд бол тодорхой зохицуулт оруулнаа гэдэг. Тэгээд та бүхэн мань бол энэ 10-ын зохион байгуулалтын талаар тодорхой зохицуултыг бол оруулад ирсэн. Тэгээ энэ ажлын хэсэг дэмждэг юм байна. Яагаад одоо дэмждэг вэ? Шалтгаан нь юу юм? Яг нэг бүлэг дээр ярьж байхад бол ихэнх хүмүүс энэ бол засаг хэрэгааны хамгийн анхан шатны нэгж болох гэж байгаа юм шиг ийм ойлголт өгөрөөд эсэлд. Тэг бид бол эндээс огт өөр иргэдийн үүсгэл санаачлагын иргэдийн идэх оролцоог хангасан ийм одоо талаас нь зохицуулт оруулъя гэд. Ингээд 10-ын зохион байгуулалтаа байж болноо. 10-ын хуварыг газар нутгийн байршил, хүн амын суурьшил, өрхийн дог харгалзан баг иргэдийн идэх оролцоо тогтооно гэд. Ингээд оруулцсан. Тэгээ одоо бол ажлын хэсгийн оруулж байгаа саналаар бол хэсэгтэй байж болно. Хэсгийн хуварыг мөн одоо газар нутгийн байршил, хүн амын суурьшил, өрхийн тоотой уялдвар засгийн газрын баталсан шалгуур үзүүлэлт гэж байгаа юм аа. Тэгээд одоо тооны хязгаарыг баримтлаж бүр дээш нь татчаавч сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал тогтоохоор ингээд оруулаад өгсөн байлээ л. Тэгэхээр миний санахад бол яг анх өргөн барьсан төслөөрөө 10-ын зохион байгуулалттай байна гэд оруулсан юм байна. Одоо энэ 10-ын зохион байгуулалттай байж болно гэсэн ийм тамиллаар одоо оруулаад өгөх боломж байх уу? Үнэхээр одоо уламжилт хүнүү их гүрнээс тэгээд одоо их эзэнт гүрний дамжаад монголчуудын одоо хүчрэг байсных нь гол нууц бол өрх гэр бүлийг чадвахчлуулагч ижил чадвар өхөй 10-ын тогтолцоонд байсан байна гэд Монголыг судалдаг одоо монгол судлаач эрдэмтч нь ийм эцсийн дүгнэлтэнд хүрсэн байдаг шүү дээ. Тэгээд тийм учраас энэ асуудлыг бол зүгээр одоо их хурл дээр би хэдэн жил яриад байгаа юм биш. Хинтээ аймгаас одоо энэ 10-ын тогтолцоонд иргэдийн үүсгэл санаачлагаар энэ хөдөлгөөнийг өрнүүлээд үрдүнд гарсан одоо тодорхой шийдэх юм бол Хинтээ аймгийн хамгийн саатлын сум, Баяово сум, засаг дарга, Баймөнх болвол сум одоо бүрэн 10-ын тогтолцоонд оруулсан. Тэгээ энэ бол их сайн жишээ байна гэж үзээд аймгийн төв одоо Борондөр уул уурхай дагсан ийм одоо төвсөөрийн газрууд хүртлийн тогтолцоонд түрээд ингээ үрдүнтэй байж байгаа. Хамгийн сүүлийн жишээ гэхэд сая одоо энэ ковид халдвартай холбоотойгоор Хинтээ аймагт одоо сэжигтэй 2-3 тохиолдол илэрлээ гэд ингээд бол тэнд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ маш хурдан мэдээлэл солилцож байгаа зохион байгуулалтанд орж байгаа энэ бүх байдлаараа бол үнэхээр одоо үрдүнтэй байгаа. Одоо иргэдээ Улаанбаатараас оюутнуудаа Улаанбаатарт гацсан иргэдээ орон нутгатаа татсаа аваачаад тэгээд одоо энэ халдвар хамгааллын дэглэм сахиулаад ингээд тусгаарлаж байгаа. Гэт энэ их олон зүйлийг энд хэлж болох юм л да. Тийм учраас бол энийг заавал одоо хүчээр энэ буруу тал руу мушгаа засаг хэрэгааны анхан шатны нэгж болох юм байна. Тэнд цалин хангамж өгөх юм байна. За тэгээд одоо цааш нь хүндрүүлээд ийм одоо буруу талаас нь нэг тайлбарлахгүйгээр 10-ын зохион байгуулалттай байж болно. Зарим одоо манай Хинтээ аймаг бүхэлдээ энэ сайн жишгт одоо зохион байгуулалтанд орсон байгаа шиг зарим одоо аймаг сумд ийм зохион байгуулалтанд орвол орж болох эрхийг нь нээгээд өгөхөд одоо энд юу нь одоо болохгүй байна гэдэг ийм зүйлийг би асуух гэдэг юм л да. За зөхөөд одоо
Жамын улмын төхөөр гүшүүн үндсэн. За ихэнх гүшүүн Отрдын даргын асуултанд хариулъя. Тэгэхээр ихний асуудлын тухайд манай нэгжийн үйлэнд орсон 19.15 дээр орон нутгийн чигүүргийг тогтоохдоо тухайн нутаг дэвсгэрийн эдийн засгийн нийгмийн амьдралын тодорхой онцлогт нийцүүлэх гэдэг зарчим баримтлна гэж заасан. Тэгээд бид нэр орон нутгийн чигүүргийг хуваарлж байгаа. Тэгтээ энийг цаашаа манай одоо явж ирж цаашаа энэ хуулийн дагуу хийгдэх юм бол засгийн газар их хурл маань энийг бодлохоор өөрөө одоо тэр бүс нутгуудын эдийн засгийн бүсчлэлийн бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал байгаа одоо хэрэгжихгүй байгаа. Гэхдээ бас огт хэрэгжихгүй байгаа гэж хэлж болохгүй л дээ. Засгийн газар тогтоолоороо газар тариалангийн бүс нутгийг эрчимцсэн мал аж ахуй хөгжүүл бүс нутгийг тогтоолоороо тогтоогод олон жил явж ирсэн. Чухамдаа зүгээр тэрэнд нь төсөв бусад юм захирагдахгүй байгаа тал бий. Төрөө одоо эрхэм гишүүн Алтан уугийн хэлсэн тэр үйлчлэгээний тойргийн асуудал. Нэгжийн төсөвт дулдуудсан үйлчилгээ яваад байгаа учраас нэгжиг жижиглэх сонирхол бий болчиход байгаа. Тэгэхээр энийг манай энэ хуулиар шууд шийдэхгүй маа. Тэр үйлчилгээний тойргуудыг бол салбарын хуулиудаар хийхдээ заавал нэгжид бүтц үйлчилгээ үзүүлэх бүтц нэгжүүдийг дагуулж хийдэг энэ хандлага төсвийнхөө зарчмаасаа татгалзах ёстой байгаад байгаа маа. Бүх юм нэгжид үүрэгдэх ёстой биш. Хот тосхондоо очих ёстой. Хот тосхондоо очиод тэр үйлчилгээний тойргууд дээр очих ёстой юм байна маа. Ийм асуудлыг одоо хэлмээр. А хоёр дахь асуудал арвтын асуудал яах аргагүй. Хэм гишүүний хэлж байгаа асуудал бол бидний одоо хамгийн хүндүү одоо сэдв гэдэг юм уу маргаантай сэдв байсаа. Ажлын хэсэгт байгаа манай олон улсууд арвтыг одоо бас нэлээ ярьсаа. Төсөл санаачлагч эндээ оруулсан. Тэгээ яг ер нь тодорхой юм таавар юм чи улсын хурлын холныхын бүлгээр энэ бол бас нэлээ маргаантай таацсан хэллээ. Удирдлагын шатлал нэмэгдхийн үед бол яг гайхарахгүй нэмэгдэж байгаа маа. Одоо бидний энэ ороод би одоо ажлын хэсгийг ахлах гэж уучралдаа зилгчихсэн хэсгтэй байж болно гэдэг энэ заалт байгаа. Нийслэл хэсгтэй байна гэдэг энэ заалт байна. Энэ ч гэсэн одоо асуудалтай байна. Арвтын нэрийг солилогоод одоо хэсэг болголоогээд энэ одоо өнөөдөр энэ хуулийг батлагдаад гарсны дараа бас одоо олон хүн шүүмжлэх асуудал мөн үү мөн. Удирдлагын шатлал гарцаагүй нэмэгднэ. Энийг одоо би хэлэхээс арга байхгүй. Протокол тусгагдах ёстой. Хэсгийн ахлагч нар урамшуулл авж байгаа нийслэлд бодит байдлаа. Энэ үүг нь цорооны цэцэг даргын ажлын албан дотор багтах ёстой л одоо ийм л ойлголт байгаа. Гэхдээ одоо энийг ингээд төсөл дээр 10-т гээд ороод ирсэн. 10-тийн асуудал дээр орон нутгуудаас санал ирсэн. Гишүүд саналаа өгсөн. 10-т дээр дэмжихгүй байгаа маа. За их хурлын дарга хүртэл надад одоо энэ нутгийн захиргааны дүрм өгсөн 10 гэрээс ахуулаад. А яг энэ хүмүүсийн үх түүх ойн тойнд үлдсэн юм бол 10 гэр шүү дээ. 10 өрх. Энэ 10 гэрийн асуудал. Тэгэхээр энэ 10 гэрийн юм чинь яг л одоо 10-т гэдгээрээ явахад бол 10 энэ 10 гэрийн асуудал чинь үүсчихнэ. Тэгээ би тэр холбогдох юм судалсан. 20 гаруй мянган арвтууд байгуулагдсан зардал чирэгдэл их байна гэдээ тухайн үед одоо энэ 80-90 жилийн өмнө бол энэ татан буулгасан шалтгаан нь бол тэр юм байна лээ. А бидний хувьд бол одоо цааштай яриад байгаа бодлого бол дандаа томруулъя. Эдийн засгийг харгалцъя. Энэ бүх дэлхий чинь ингээд томсгох чиглэлд нь яваад байна л дээ бүх юм аа. А бид нар чинь анх шатнд үйлчлэгээ өргөх гэж байгаа гэдээ бүтэц нэгжээ жижиглэх тийм чиглэлээр яваад байгаа хөөхгүй. Үйлчилгээ эдийн засаг гэдэг хоёр юм руугаа уг нь ингээд жоохон томсгомоор байгаа байхгүй Монголын хувьд бол. Тэгээ 10-тийн тухайд бид зүгээр аль болох хүлээж авах талаас нь бодсон юм нь бол баг ер нь цаашдаа хэсэгтэй байж болно гэдгийг бол цаашдаа манай багийн одоо сумын иргэдийн уралд эднэр бол яг тэрийг 10 гэрийн зарчмаар байгуулад нэрлэж явж болох байх гэж бодож байгаа. Энэ хуулинд ч юм бол эсгийн зохион байгуулалт гэсэн болохоос биш. А тэр 10-т гэдэг 10 гэрийн тэр ойлголтыг бол үгүйсгээгүй шүү дээ. Агуулга нь бол баг тэрийг зөвшөөрчөөд байгаа юм. Багийн тэр байж болно. Тэр тогтох сүрэн гişүү хууль санаачлагч гэсэн одоо хэлж байгаа. Таруу зайдуу одоо бас ингэ байж байгаа. Яа харахгүй тэр хавьда 10 гэрээр ингэ юм зохион байв. Батард нэг шүү 1 минут тодруулна. Бадманы муугийн батард нэг шүү. За Сүхбаатар гişүүнд баярлалаа. Юуны хувьд бол энэ ямар нэгэн удирдлагын шатлал бол нэмэгдэх тухай ойлголт байхгүй л гэж үзэж байгаа шүү дээ. Энэ бол зүгээр иргэдийн одоо үүсгэл санаачлаар тэрийг нь одоо хуулиар эрхийн нэгүүд байж болно гэдэг ингээд 10-тийн зохион байгуулалтаа байж болно гэдэг ингээд нэгэд өгчээчээ. Тэгээд энд бол ямар нэгэн одоо төсөв зардал гарах юм огт байхгүй. Харин таны ярьж байгаагаар одоо аль болохоор нэгдгийж одоо тодорхой болгож ингэж томруулъя гэж бодлого барьж хахад нөгөө талд нь одоо энэ уламжлалт хамгийн хурдан өөрийнхөө улс орны одоо онцлог өргөн удам газар нутагта нүүдлийн ахуй соёлтой ингээд цөөн хүмүүст ийм таруу одоо амьдрын суудаг улс орны үндэсний хувьд бол
илүү тэр дасан зохицсон одоо энэ зохион байгуулалтаа хэлбэрийг алавжуулж одоо нэгж биш зөвхөн одоо иргэд үүсгэл санаачлагаараа зохион байгуулж болохоор ингээ хуучлаад болоход бол энд нэг байнгын хороонд дараа асуултанд хариулнаа. Тодруулж тайлбарлал. Уулын байнгын хороонд дараа хариулах хэрэгтэй юм бас. Тэгээрээ бол. Элийн хамгийн дараа. Тэгээ энийг за энэ арвтын тогтолцоог бол уг нь бид нар яаж хийж яагаад нэг энэ бий болгочих энэ боломжийн уг нэгэд өгмөр гоо. Энэ уг нь анх өргөн байсан хуулийнхаа төсөл дээр гон байгаа штэ. Тэгээ н ажлын хэсгийн явцад бол одоо ингээд арвт нь хэсэг болоод ингээд монголчуудын сэтгэлгээнд нэг юм буухгүй. Тосгон гэдэг үг буудгуутай адилхан байхгүй. Тэр нь монголчуудын хүчрэхэг байсны гол үндэс одоо нүүдлийн соёл иргэншлийн баг оршин тогтнох гол үндэс бол энэ арвтын зохион байгуулалт гэж би ойлгоод байхгүй. Цааш дээр нь Монголын одоо бид нар чинь нүүдлийн соёл иргэншлийг ингээд тээж явах юм ард хүм байна л гэх юм бол энэ арвтын зохион байгуулалт бол хүссэн үсэгүү байх ийм шаардлага байна гэж бодоод байгаа. Тэгэхээр нэг ийм нэг дарга нэмэгдэж чинь нэг зардал нэмэгдэж чинь гэдэг талаасаа бидний хармааргүй байгаа юм л да. Ер нь бол энэ төрийн үйлчлэгийг бид нар иргэн бүртээ хүргэх ийм үүрэг бол Монголын төрд бол байгаа шүү дээ. Ер нь дэлхийн нийтийн улс орнууд одоо нэг ч иргэнийг үлдээхгүй гэдэг зарчим бариад байгаа шүү дээ. No one left behind гэдэг ийм зарчим яваад байгаа хэрэг. Тэгээ тэр зарчимтай ч гэсэн үйлчлэх ийм зохицуултуудыг бол уг нь энэ одоо энэ ажлын хэсэг дээр бол их зөв том ёлоо. Сая энэ Батэрдэнэ гишүүний яриад байгаа энэ асуудлуудыг л авчмаар л одоо ийм нөхцөл байдал, амьдралын шаардлага, бидний уламжил, сэтгэлгээ бол байх ёстой гэж байна. Ерөн тэр энэ их хурлын даргаын сүүлийн үед одоо ингээд энэ ардын засгийн нутгийн захиргааны дүрэм гэж ярьдаг. Энэ бол их сайн дүрэм юм байлээ шүү. Их сайн дүрэм юм байлээ. Тэгээд тэр ардын дарга тавьж байгаа одоо шаардлага гэдээ бараг л үндсэндээ бидний нөгөө төрийн албан тавих шаардлага чинь тэр маш дөрүн том энэ шаардлагыг яатсан. Ард олонны зовлон зүдгүүрийг нэвтрэх юм идэх. Амиа бодох биш харин олонны тусыг бодох. Ямарваа муу үйл толбогдоогүй цэвэр шударга өөрийн хариуцсан засаг төргийн ажил албыг магдаар бүтээн чадах ийм дөрүн шалгуурыг л тавьж гээсэн. Одоо бид нар энэ багийн дарга нар ер нь яг ийм л багс таах байхгүй. Сумын дарга нар ийм л багс. Тэгм учраас багийн тэр арвтын тогтолцоо тэр арв 10 гэрийн толгойлох хүн чинь угнаасаа ард ирэгд чинь нөгөө яг л нэг ийм шалгуураар ингээд яваад ирцэн. Энэ нь өөрөө ингээд нэг ийм уламжил болцсон. Яг манай сэтгхүүд буутсан ийм л юу байгаад таахгүй. Энийг огн бол бид нар орхитуулах, бүдгэрүүлэх биш харин ч ингээд энэ боломжийг ашиглаад ингээд энэ засаг захиргааны нэгжийн энэ шинжилтийн боломжийг ашиглаад ингээд нэг сэргийгээд авах энэ бол амин жохол юм байна л гэж би одоо ойлгоод байгаа шүү дээ. Батэрдэнэ гишүүнээ. Сүхбаатар ажлын хэсгийн дарагч гэсэн одоо сая яриад шүү дээ. Энийг бол бид нар ямар нэг утгаараа нээгээд өг. Нээсэн. А гэхдээ тодорхой байх хэрэгтэй байхгүй юу? Тодорхой байх хэрэгтэй. Ямар нэгэн зардлаа сайх биш, ямар нэгэн тэр нэг дарга нэмэгдэх юунаас сайх биш, болгоомжтой биш. Энэ чинь нь бидний баг үүрэг л гэж одоо би ойлгоод байгаа шүү дээ. Тийм учраас бол энэ ажлын хэсгтэр энэ одоо найруулга гэхэд арай юу юм? Одоо энийг нэг зөв нэг юм томьёолууд олцоод их зөв шийдэл болох юм байна л гэж хараад байгаа. За баярлалаа хэлийн хамтдаа. Энийг гишүүдийн ч гаргасан саналууд байна, олон ярилцсан төсөл дээрэж тийм байсан. Тэгээд төрийн байгуултын байнгаараа гүйцээ боловсруулах чиглэлж байна. Зээлж А ер нь энэ ташрам тусны зүйл хэлэхэд Сүхбаатар дарга, Ганзор дарга нар нэг зүйлийг бас нэг сайн дахиж нэг судалж үзүүл зүгээр байгаа. Энэ багийн хурлын эрдсийн асуудал нэг 3 өрх 15 өрх гэдэг маань нөгөө багийн даргаын нэр дэвшүүлэх бас дураас олж байгаа. 2003 оны баха засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хуулиар багийн даргаыг төрийн албаа гэж үздсэн. Яагаад гэвэл малын тоо толлогоо хуамын тооллого одоо хийдэг ажил бол үндсэндээ төрийн ажил хийдэг. А тэрнийг улс төрийн албан тушаалт ингээд цэцийн дүгүүлд гарсан. Гэхдээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбогдуулаад ер нь цэцийн практик гэсэн цэц өөрөө гаргасан шийдвэрээ бас иргэн хянаж үзэж шийдвэрлж байгаа юм практик ус байгаа. А тэгвэл тэр хуулийг нэгтгэхийн засаад улсын их хурл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй уялдуулаад батлаад явхад уул нь бол ард түмэнч тэр багийн даргын сонгуул бол төрийн сонгуул биш төрлийн сонгуул боллоо томилж өгөөч гэдэг юм сандыг нэмдэг. Ер нь бол үндсэн хуулийн утга санаа бол 60 дугаар зүйлийн 2-т баг хорооны засаг даргаыг харьяалах сум дүүргийн засаг дарга тус бүр 4 жилийн хугацаагаар томилно л гэж байгаа. За хурлаас нэр дэвшүүлж гэдэг үгээс нь болоод
улс төрийн хамт шалтан гэж үзээд байдаг. Тэгэхээр улсын хурлаас нэр дэвшүүлэлт тамилдаг хүний эрхийн үндэсний комисс ойлголттой тэмцэх газарч байд юм уу? Зөндөл албан тушаалууд байна л та. Тэр бол төрийн жинхэнэ албан тушаал гэж явж байгаа. Тэгэхээр энэтэйг нэг харгалзуулж үзээд бол багийн дарга бол анхан шатны нэгжийн хувьд төрийн албаагч байх нь илүү оновчтой л гэж ер нь судлаачид ч гэсэн арт хүн ч гэсэн үздэг. Энийг бас нэг хуцтай эргэж судалж ярил зүг байгаа. Тэгэхгүй нөгөө багийн нийтийн хурлын эрдэмтдээг уйлдаад нөгөө хэсгийн арвтын энэ зарчмууд ухраад байгаа нэг том асуудал байна л да. За ингээд тэм учраас